За энэ удаагийн улсын хурлын отгон чуулганы хуралдаанаар 20 орчим асуудлыг хэлэлцсэн шийдвэрлэхээр төлөвлөж байна. Цар тахлын үед иргэдийн орлого, ажлын байрыг хадгалж, эдийн засгаа идэвхжүүлэхээс гадна үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагалдах хуйлуудыг хэлэлцсэн батлах юм а. Хууль эрхцэн орчин ингэж бүрдэх. Чуулганы энэ 7 оны хуралдааны эхэнд дигийн тухай хуульд нэмэлт оруулж, цаашид их хурал захимаар хуралдах боломжийг нээнэ. Ингээд цаг үеийн асуудлаа дарааллын дагуу хилэлцэн, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт энэ оны 5 дугаар сарын 25-наас хэрэгжих учраас 40 гаруй хуульд нэмэлт өөрчлөлт оруулах юм. Улсын хурлын даргаын захирамжийн дагуу улсын хурлын тухай хуулийн шинжилсэн найруулга, хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль, засгийн газрын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл, мөн алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлал батлах тухай улсын хурлын тогтоол төсөл зэрэг 20 орчим асуудлыг хилцэнэ. Энэ бүхэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй уялдаж байна. Ингэж хууль эрхцэн орчноо шинжилснээр улсын хурлын гишүүд зөвхөн хууль тогтоогч болно. Сонгуульд олонх болсон намын дарга нь ерөнхий сайдаар томилогдно. Мөн хот хөдөө ялгаагүй хөгжих боломж бүрднэ гэд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт амьдралд хэрэгжих боломж бүрдэн гэж судлаачид тайлбарлаж байгаа. Мөн цаг үеийн зарим асуудлыг хилцэн шийдвэрлэх юм байна. Тэгэхээр энэ уралдаанаар бол хамгийн гол хуулиуд жишээлбэл нэлээд маргаан дагуулад олон нийтийн сүлжээнд яваад байгаа жишээлбэл улсын газар хасрах ёстой гэдэг асуудалтай холбоотой байдаг юм уу? Иймэрхүү асуудлууд гарахгүй тулд хуйлууд үргэлжлээ хилцэгдээд явна. Энэ хаврын чуулган бол асар хачаалттай энэ чуулган болно гэж ингэж ойлгож байгаа. Боцорог гишүүний энэ асуудал миний ойлгож байгаагаар бол эрэг 7 хоногоос хилцэгдэх болов уу гэж бодож байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд энэ удаагийн парламент үндэсний баялагын сангийн тухай хуулийн төслийг хилэлцэнэ. Монгол улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдэгдэл, мөн 2022-оос 2023 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төсөл, Монгол улсын засгийн газрын санхүүгийн нэгтгсэн тайлан зэргийг хилэлцгээр улсын хурлын даргаын захирамж гарсан байна.